Сайн байцгаана уу? Үн шилжилтийн ажил гүйлгээний жилийн тайлангийн маягтын Б хэсэг болох харилцан хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйлгээний мэдээллийн 11 дахь хэсэг болох зардлыг санхүүжүүлэхэд хувь оруулах гэрээг зардал хуваах гэрээгээр зохицуулсан ажил гүйлгээний мэдээллийн хэсгийг та бүхэндээ тайлбарлая. Дотор төлөвчдөө мэдээ хэсэгт орон үеиштэй 0111 дээр даран ороход мөр нэмэн бөглөнө. Гэрээнд оролцогч талуудын татвар төлөгчийн дугаар буюу татвар төлөгчийн регистрийг бүглэнэ. Хоёрдугаарт нь гэрээнд оролцогч талуудын татвар төлөгчийн нэр. Хэрэв Монгол улсад байрлалгүй бол та оноос нэрийг англи хэлээр бичнэ. 3 дугаар багнад хэрэгжүүлэх хугацаа гэрээнд зааснаар бичнэ. 10 жил бол 10 жил гэж бичих ёстой. За 4 дахь багнад ажил гүйлгээний нэр төрлийг тогтмол мэдээлэлээс харгалзах кодыг сонгоно. Ямар хөрөнгө оруулалт вэ? Бит бос хөрөнгө оруулалт, лицензийн хөрөнгө оруулалт байж болно. За 5 дугаар баганд гэрээгээр зохицуулсан нийт зардал санхүүжилтийн дүнг төгрөгөөр илэрхийлнэ. Санхүүжилтийн нийт дүнг төгрөгөөр илэрхийлнэ. За 100 сая төгрөг гэж тавьчих. За 6 дугаар багнад нийт зардал санхүүжилтийн дүнд тухайн татвар төлөгчийн тайлант хугацаанд гаргасан зардал оруулсан санхүүжилтийн дүнг төгрөгөөр илэрхийлнэ. За 7 дугаар багнад тухайн татвар төлөгчийн тайлант хугацаанд гаргасан зардал оруулсан санхүүжилтийн дүнгээс хүлээгдэж байгаа ашигын хувь хэмжээ буюу гэрээнээс хүртэх өгөөжийг хувиар илэрхийлнэ. 10% бол 10, 15% бол 15% гэж тавьчихна. Ийхүү 11 дахь хэсэг маань бүглэгдлээ. Үн шилжилтийн тайлан бол харилцан хамааралтай этгээдтэй хийсэн ажил гүйлгээг баримтжуулах тайлан юм.